ਤੂੰ ਕੁਝ ਚਿਰ ਪਾ ਕੇ ਰੱਖ ਲੈ ਪੱਲੇ ਵਿੱਚ ਮੁਖੜਾ। Дандаа миний буруу ингэж юу вэ? Чи нэг ганц удаа уучлалт гуйхад яач вэ? Би л дандаа чамаас За, чиний зөв өө. Миний буруу заа юу? Хөөе. За, чиний зөв өө, миний буруу гэж юу байхгүй. За, энэ ямар зөв юм бэ? ਬਚ ਕੇ ਰਹੀਂ ਨੀ ਤੂੰ ਹੁਣੇ ਹੁਣੇ ਹੋਈ ਮੁਟਿਆ। Чи яагаад хүн дагаад идгийг битгий ардаас хойш дагаад бай заяа. Би түрүүлж явна заяа. Би ууртай заяа. Би түрүүлж явна. Би түрүүлж уурсан заяа. Тэгээд. Явах гээд байгаа юм уу? Чи өөрөө түрүүлж яваа сте. ਪੱਲੇ ਵਿੱਚ ਮੁਖੜਾ ਲੁਕਾ ਕੇ ਰੱਖ ਲੈ ਐਵੇਂ ਕਰੀਂ ਨਾ ਕਿਸੇ ਦੇ ਨਾਲ ਪਿਆਰ ਮੁੰਡਿਆਂ ਤੋਂ ਬਚ ਕੇ ਰਹੀਂ ਨੀ ਤੂੰ ਹੁਣੇ ਹੁਣੇ ਹੋਈ ਮੁਟਿਆਰ। Явъя. Явъя. Чи энэ талаар нь яваач. Чи энэ талаар нь яв. Энэ талаар нь чи явчихад яачаад байдгийг. Чи энэ талаар нь яв. Ямар зэвүүн юм бэ? Цаашаа явахгүй юу? Ямар зэвүүн юм бэ? Яв за. За. ਨੀ ਮੀਆਂ ਤੂੰ ਕੁਝ ਚਿਰ ਪਾ ਕੇ ਰੱਖ ਲੈ ਪੱਲੇ ਵਿੱਚ ਮੁਖੜਾ ਲੁਕਾ ਕੇ ਰੱਖ ਲੈ। Ой, наашир. Мөнгө аваад ир өө. Софи. Софи. Яасан? Найз, манай ангийн хөөрхөн цацаа штэ. Хөөхөө. Тий. За, хөөхөө хөөх хөөх хөөх. Тий, хөөрхөн цацаа намайг дээрлэхэд байна. Дээрлэхэд ээ? Тий. Өөрийнх нь ангийн ээлж авах чи анги мангаа цэвэрлэхгүй тэгснээ шууд намайг цэвэрлэхэд ангийн хүүхдүүд бүгдээрээ тэр хөөрхөн цацаагийн талд нь ороод тэгснээ намайг айгүй царай муутай, чи яв манай ангиас гар мар, чи тэгж ярих юм бол тэр сонин София тий найзлдаг үстэй гээд байна. Йоо, тэр яасан өвдсөн өтгөө ой. Харин тий. Тэр яасан андуурсан аалз вэ? Харин тий. Өөрийгөө одоо юу гэж бодоод байгаа юм бэ? Би өстө тэр муу дарвгаар амыг алдан гарт нь 15 удаа алгадаад өгөх вэ? Тэр миний найз. Хэний найз гэдгийг мэдэхгүй л байна да тий. Харин тий миний найз. Явъя. Явъя. Чи эндээ ээж заяа. За. Би дуусгачаа тэрийг. Амжилт. Хөөе, сайн уу? Сайн уу? Яасан юм? Юу болсон юм? Софи, найздаа юм хэлэх гэсэн юм уу? Яасан юм энэ найз? Хөөрхөн шүү. ਕਰੀਂ ਨਾ ਕਿਸੇ ਦੇ ਨਾਲ ਪਿਆਰ ਮੁੰਡਿਆਂ ਤੋਂ ਬਚ ਕੇ ਰਹੀਂ। Яасан? Чи сая ингэж байсан үү? Миний найзаар оролдвол тархи руу чи хадаас зон шүү гэлчлээ. Бүрүү. Яа, Би зүгээр дуусгасан заяа. Миний найз ямар аймар юм бэ? Явъя. ਨੀ ਮੀਆਂ ਤੂੰ ਕੁਝ ਚਿਰ ਪਾ ਕੇ ਰੱਖ ਲੈ ਪੱਲੇ। Зэрэгэн дахиад өндөг гаргажээ. Гаргасан өндөг нь газар. Хой, тэр чинь бол тахиа хахдагч те. Юу яриад байгаа өндөг хахдагч. Мэдээд байгаа чи тахиа авахгүй бол яаж өндөг гар? Хөөе, өндөг авахгүй бол яаж дахиад юм бүтгий? Чи хичээлдээ муу болсон чинь тэндэл юм байгаа. Тэгэж ярих юм бол чи биологи дээр надаас хуулдаг байсан шүү. Тэр ямар хамаатай юм? Үгүй, тахиа, өндөг, тахиа, өндөг, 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 хой, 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 хой. Хөөе, эгч нь миний хоёр дүү сая юу яриад байгааг чинь сонслоо л доо. Ер нь чиний зөв байхгүй юу? Чиний буруу. Чи одоо хичээл номдоо сууж байгаагүй толгой юу аа? Хөө, ихчээ. Яагаад манай найз хүнсийг ингэж байгаа юм бэ? Ингэсэн шүү. Манай найзын хичээлдээ муу танд юусан хамаагүй шүү заяо. Хэлэх мөрөөрөө би л өөрөө найзгаа хэлнэ заяо. Та зүгээр явж хоёр найзын дундуур битгий самраатай. Тэгж яривал миний найзын зөв заяо өндөг те. Тийм өндөг ахтагч те. Гэтэ тэ хүний дэргэд чамайг өмөрсөн тахиа. Үгүй, өндөг. Тахиа өндөг өндөг. ਨੀ ਮੀਆਂ ਤੂੰ ਕੁਝ ਚਿਰ ਪਾ ਕੇ ਰੱਖ ਲੈ ਪੱਲੇ ਵਿੱਚ ਮੁਖੜਾ ਲੁਕਾ ਕੇ ਰੱਖ ਲੈ।।